Оо. Харин одоо яах вэ? Харин яах вэ? Харин яах юм бэлээ? Харин яах вэ? Хөөе. Чи шууд хааш юм бэ? Яах вэ гэхээр өөдөөс яах вэ гэдэг юм. Ямар нэг хариулт хэлээч. Тэгвэл одоо яах вэ? Юу яриад байгаа юм бэ? Энэ машин засварын газар чинь нэгч машин орж ир засуулахгүй шүү дээ. Энэ хойдлын Вьетнам засвардаг бүх машинууд явчаад ах юм. Харин тийм ээ. Адилхан монгол хүмүүс ээж ш тэ. Тэгээ чи бид хоёрыг харахаар ямар ч засварчин царай байхгүй. Харин ядж яхад би яг загвар өмсөгчг царайтай. Яаж байгаа юм гэлгэ царайг би? Загвар өмсөгч чи бас. За би ч гэсэнтэй нэг байгууллагын дарга шиг хүн байгаад гарч хэн машинаа засуулах вэ? Хөөе, яг засварчин царай гэж яг ямар царай байна аа? Засварчин царай юу? Энийг хэлдэг шүү дээ. Оо яг. Юу яг гэж. Үгүй яах вэ? Бид хоёр яриад байж байна. Чамааг энэ машин засварын газрынхаа нүүр царай төрт төрөх болгоё гэж яриа байж. Одоо намаагүй энэ засварын газрын нүүр царай болгоно гэж юу? Тийм. Арай хитэрнэ наачта. Хаанаас нь жагсан Justin Bieber царай тавих чи. Үгүй Justin Bieber юу тохиолдов хөөх юм чи аваас. Яах вэ? Монгол тэрэнд мяарцсан Justin байгаа зүрхтэй шүү та нар. Болдоох хайцсан. Э болдоох цаа чи нэг утсаа авахаа суугадлаа. Хөөе, болдоохыг байхгүй тэрнээс яриад байгаа юм байна. Муулыг гэж юу? Хоёр чи хайшин байхгүй нэ муулт юм уу? Тийм шүү дээ. Ой, ой. Тийм алгуулсан. Йоо, яг чи цуг болох гэж. Ой ой. Тоглосон юм аа. Хөөе, ингэмээр юм. За. Болдоох ганц бий. Манай ээж ганц бий. Тий. Энэ хоёрыг хооронд нь танилцуулмаар байна. Аа чи гой санаа гэж. Нэг үе тэгье. Тэгэл та. Болдоох яаж ойлгуулах вэ? Яаж? Хамгийн гол нь. Ой, ирж ийн болдоох цаа чи. Яа на одоо бас За дүүнер. Ээ за та яс юу болсон? Байхгүй ажиллах байхгүй. Харин тэгээд байгаа байхгүй. Бүгдээрээ л тэр Вьетнам засварлууд бөөгнөрөөд бужигнаштаалах. Энд чи сайхан монгол залуучууд нэг сайхан ахтай нийлээд засварын газар нээчлээ найзуудтай хэлдэг чи. Сүлжээ маягаар ажиллая л та хэдэл бас. Юу за юу одоо заа байгаад тахта яадгийг та хоёр одоо. Арайчдын чи би бол өөрийнхөө засварын газрыг нээсэн өдрөөс хойш өөрийнхөө таньж мэддэг бүх найз нөхд бүх хүнд хэлсэн. Зөв. Та хоёрт. Юу яриад байгаа юм бэ? Би бол одоо гурван хүнд хэлчихэд байгаа шүү дээ. За, хэн? Та гуравт. Ээ. Ийм л юм яриад наадах чи аа. Ой, за жоохон итгэвтэй байл. Ах нь өнөөдөр интернетээр зар барилуулсан ой. Ой, зар барилуулж явж байгаад айгүй хөөрхөн сайт татж яваад энэ аппликейшн их гоё аппликейшн байл. Энэ их сонио. За би энэ залуугийн зургийг авах ээ сайхан. Бүр энэний зураг. Зүг чээж чинь тав зүг санаа зовлохгүй. Ээ зүг. Энэ их сонио. Хүнийг ингээд нүцгэн гаргаад их их сонио. Ямар гоё битээ. Паа. Янзын битээ залуу байт энэ залуу да. За энэ залуу энэ сар самстай. Ээ. За зүгээр чээж л авна найзан зөө. За янзын битээ залуу саний залуу да. Йоо, урлагийн бүтээл гоё байна. Яаж аль та гурыг авъя. Гүү зүгээр та гурыг яа. За бас нэр юундээ ч хөгжөхтэй бас тийм биз дээ. Орлого зарлахгүй, орлогогүй шүү дээ. Хэдүүд аа. Тийш. За, ингээ найзуудтай хэлцээ юу. Сүлжээ маягаар эхний ээлжинд хэдүүд хамаалга 50% хөнгөлтөө засъя. Эсвэл 70, эсвэл 90, 95, 98 за арайчтай бас жоохоо бас. За 50% шүү заа юу. За. Нэг шинэлэг юм бодож олъё. Яах вэ? Би нэг гоё арга бодож оллоо. Одоо гаднаас хүн машинаас засуулъя ороод ирэхээр нь би шууд Вьетнам засварчин болж жүжигчдэл ажил авлаа. За. Хэн чамааг Вьетнам хүн гэж идэх юм? Үгүй итгэнэ. Одоо итгүүлэхээс өөр арга байхгүй заа юу. Тэгэхгүй бол ажил олдохгүй байж тээ. Ээж би өчигдөр өрөө гэртээ дээр зурагтаа Вьетнам кино үзэж хагаад ярианых нь аялгын жоохон сурсан. За сонсъё. 똥냥땅을 말아요 그러지 말아요 똥냥땅 똥똥 Хөөе. Наа чи бараг болоод байгаа юм шүү. Харин тий би шууд ингээд ярий заа юу. За. Харин та хоёр цаашаага очиод гадаад төр төрхөө Вьетнам хүн шиг болгоох. Гадаад төр төрхөө юу? Ой, чи бараг Вьетнам юм шүү. За зүгээр байгаараа ой. Яах нь вэ? За бас өөрчлөлт заа юу. За юм бодож олъё. Оо бача нэг юм асууя. За здравствуйте гэхээр энэ Вьетнам хэл мөн үү? Йоо, наа чин Герман. Тэнэгээ энэ чинь Японы Герман гэж энэ нараа. Хүү юу яриад байгаа юм бэ? Хоёр балаа минь Итали штэ. Хүү отгоо. Аа за. Тэр энэ яг Вьетнам засвар гэсэн хаягтай газар байсан байхгүй юу? Тийм үү? Бүшээ Вьетнамд айгуусан янздаг гэсэн. Аа сайн байна уу? Энд Вьетнам засварын газар байдаг гэсэн хаана хэдэм болоо? 마마짱을 말아요 그러지 말아요 Үгүй яана чи Вьетнамгүй юм уу? 베트남 건 байна. Бас монголоор ярьдаг юм уу? Тэ монголоор жоохон ярина. Өө яана. Би тэр машина засалах гэсэн юм уу? Чамаас өөр хүн байгаа юу? Бага. Дуудчих. Манай вьетнамчууд сайн засна. Тийм үү? Аа за. Тэр ирэж байна. За. Ага malaya pa matanga ma inga to malaya. Э? Юу аа яриач. А хуа шиши чүди чүди темпто хуанчугэт. Юу вэ? Ямар сони хятад чиг яриад байгаа юм бэ наадах чинь? Энэ хятад Вьетнамын ирэлээ. Маа. Хүү тэр цаатлан тэр жижигэн тэр өстө яг цэвэрчсний Вьетнам баха. Харин тий. Хөөх юм бэ? Ой. Хай. Секрема катакама карате костюм бичака кастрюли сочиги олимпии. Хүүе тэр цаатлын жижиг нь юу сэн орос аялгаар яриад байгаа юм бэ? Тэр Орос Вьетнамын ирэлээ. Наа, тийм баха дагач гастрол гэдсэн. Хүү чи өстө монголоор айгу хөөх ярих юм аа. О би Монгол Вьетнамын ирэлээ. Яна Орос Монгол хятад хэлхээс ямар сони хэлхийц юм бэ? За хэдүүлээ үнээсээ тохирч. 500 мянга. 200 үл яаж юм? Ээжээ ямар амар юм бэ? Монголоор өө гэсэн үү? Тэр Монгол Вьетнам адилхан штэ. Тийм үү. За машин аваад ирээ заа юу. За. Ястаа дайжгүй газар байна. Тэгээд машин оруулж ирээд энэ ч тавиад бид нар засан сайн заснаа заа юу. Угаасаа мэдчихэж байгаа шүү дээ энд оруулж ирэх чи. Хөө юу болдог биш үү? За. Хүш за өмнө тохирсон байгаа те. За явах юм байна. За. Магадага малая гажамалая багадага малая. Стикерс. Вьетнам. Ямана тамалам. Mapatala kalama. Apatala dema katema. Yamana lama. Yamana de gajama. Yamatale ma. Kilaga makadakale sinu bagati цайси маша мишара. За битгий маягцгаа. Бид хоёр Вьетнам сурдаг оюутнууд байна. Йи. Онгоо. Наад хоёр ч бол Монгол штэ, би бол цэвэр Вьетнам штэ. За Монгол. За уучлаарай найзуудаа. Ажил олдохгүй болохоор ийм арга хэрэгэлсэн юм аа. Машинаас асуулчих л та. Үгүй анханасаа үнэнгээ хэлсэн бол болох байсан. За юу явъя. Тий штэ явъя. Ямана тагаламана. Ээжээ. Mapatala lamana. Тада таван Сингапур. А Монгол. Баригдцөө. Хилээч хичнээн Вьетнамаар яриулт юм бэ. Юу гэдээсэн бэ? Юу хөвтэй юу гэдэг хэд орны нэр хэлээ. Тада таван Сингапур малаач гэж баригдлаа штэ. Өөр яах вэ? Таачгаагүй сүрэл бүр но погоди зайц маша миша гэсэн шүү. Орсоор яриад штэ чи чөөш. Чадахгүй байна. Харин тийм үү. Юу ингэ. Хэдүүлээ нэг сайн 2 өдөр сайн амраад ирч хүчтэй эргээ зүглээ. А? Амрах уу? Амар эсвэл 20 хоног амрах юм уу? 2 сар амрах юм уу? А? Хойднаас хүртэл амрах. За, За. Сайхан амраад тэгээ эргээ зүглээ. За. Амрыг! Дүүнэ амрыг. Батаха. Юу? Нэгд амарч байгаа юм бол За. би танд аль дээрээс хойш хилээдсэн шүү дээ. Юу гэж? Манай ээжтэй очиод танилцчих гээд. Энэ айг. Нэрээ булдах. Тэгээ танилцсан. Уг нь ээж нь ганц бай, би ганц бай. Тэгтээ дими. Ер нь тэгээ таалагдаа чи юу, үгүй чи юу. Үгүй таалагднаа. Таалагдalгүй дээ. Манай жид бусдын дээр л сахалдаа ч юм уу, баргил бүдүүн хоолоодоо ч юм уу, тийм л ир хүн таалагдана. Үгүй тэгээд надад баргил бүдүүн хоолоо байхгүй, сахал байхгүй. Ер нь дими. Машинаас ганцаараа яа. Болдох ингээ. Сүрэл бид хоёр таны гадаад дүр төрхийг өөрчлөе. Та тэгээд очлаа. Оо яг. Та нар үгүй ажилгүй хүмүүс ахаараа одоо. Ээж. Ой. Юу гэвэ миний хөө. Миний хүү ч одоо гэр орноо цэвэрлээ сайхан болгочих. Үгүй энэ ширээн дээр одоо юу гаргаж ирээд тавьчаавэ чи? Дарс. Дарсаар яах нь вэ? Өнөөдөр манай ажлын болдоох манад ирнэ. Үгүй тэг хоол цай бэлдсэн юм уу чи хоёр? Бэлдсэн бүх юм бэлэн. За. Энэ чинь харин тэр болдоо ахын орж ирэхээр нэг баярлсан талархснаа хэлнэ аа. Миний хүүгийн ажил мэргэжилтэнд тус болдог сайн хөнгөд дуулдаад байгаа. Тэгэд ээж болдоохыг ирэхээр та нэг сайн хараад авахгүй юу? Танд таалагдаач юу, гүүч юу? За одоо тэгээ ижи тэгээ дими валаа юм яриад унтъя хой. Хөөе ээж би танд гоё арга зааж өгье. Хэрвээ болдоох ирээд танд таалагдахгүй бол та шууд татаал унчих. Тэгэл яана ээж би муудлаа та дараа эргэл хөөгöd явуулчих. Юу ярьж байгаа юм бэ чи ч одоо? Гэр орондоо зочин урчаад, урсан зочныхаа царай зүсийг хараад таалагдахгүй байна гэд татад цар байгаад унах юм болж гинүү. Яаж тэгж болдгийг чинь? Харин баярлсан талархснаа хэлээд хоол цагаар дайлаад хүүгийн минь харж хандаж байгаарай гэж ижийн захий. Гэхдээ харин болдоо ах чинь ижийг нь хараад татаа унчих үү те. Юу гэж дээжээ? Та бити санаа зов. Би таны гадаад төр төрхийг тэр чигээр чи өөрчлөх гээд гаднаас стилист захиалцсан. Ижийн одоо өөрчлөгдөхөөсөө өнгөрсөө. Ямар юмны чинь өөр болох Ээж дуудсан шүү дээ. Аргоо. Онгоцоо. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Энд ч одоо нөгөө болдоо ах чинь үү? Гүү юу гэж? Йоо. Ижийн бүр сая жинкнээсээ татаа унтсангүй шүү. Стилист захиалсан. Аа тэгсэн. Тэгэлгүй яах вэ? Гоо сайхан гэдэг ертөнцийг аврах багаж юм аа. Сайн байна уу миний төө? Оо сайн байна уу? Энэ хүн үү? Аа тийм. Алив танаа шаныг хардаа. Ха миний төө. Танай эмээ чинь заслахаас өнгөрсөн хүн байна та. Ой манай ээж. Ээж юм уу? Хөө өрхий. Хөө минь чи одоо нэг эртэрхийн унаа машин засах гэж байгаа хүн шиг л ярьж ах шиг те. Засал авахаасаа өнгөрсөн байна ч гэж ах шиг. Үгүй дээ. Таныг би төрсөн хүн чинь танигдахын аргагүй. Шал өөр болох болно. Юу ярьж байгаа юм бэ хүүхэ? Үгүй ч төрсөн хүүхдтэй танигдахаа байчвал амьд яваад юугаа хийх вэ? Үгүй ээ, таныг би залуу сайхан гоо үзэсгэлэнтэй болох болно. Тийш орно уу? Их чинь одоо тийм босгосоо өнгөрсөн хөө минь өнгөрсөн. За ээж Бололгүй яах вэ? Та над шиг ийм залуу сайхан гоо үзэсгэлэнтэй болох болно. Ээ базар байна. Чам шиг болоод юугаа хийх вэ хүү минь? Зүгээр мөрөөрөө байжсэн дээр. За ээж хамт хөвчлээ та. Чи ч одоо юу сэдэд байгаа юм бэ? Зүгээр энэ байгаагаараа нэг хүнтэй уулзаж болдгоо юм уу ч одоо? За тийш орно. Заавал нэг өөр болох нь гэж ямар юмдаа өөр болдгийг чинь одоо. Удахгүй миний дөө. За одоо бодох хичээл. Орох уу болдоох нь байна. Оо болдох онгорхоо. Яа! Ээж нь байна. Байхгүй. Йоо, за болоо ээж нь байхгүй. Йоо, хичнээн би өөр гайгүй гостаах нь аа. Ястаа гоё. Нөгөө хоёр чи бүр янзлаад ахын бүр шал өөр удаа ажиллаа. За, ямар ч юм тэгэд ээж нь байхгүй тэр би ч одоо их гайгүй гостаах нь аа. Харин над малгай чи яагаа вэ? Харин сая автобус суугаа явж байгаа хүмүүс орж ир цамц будаацтай дээрээ суугаад балаа юм шиг байна. Халаа. Зарагдаад за дажгүй. Ах нь энэс нэг татъя. Ах нь зүрх муутай айгууд ээж чараад падгаад унж магадгүй шүү аа. Энэ муу зүрх тасалтай шүү дээ ус аа. За. Юу яа заяа. Ер нь ээжтэй чи нэг удаан юм яг. Би ч нэмэгтөөний нүд рүү хараагүй удаж штэ бас аа. Анх их баригчгаа нүдийг харсан тэрнээс хойш хараагүй шүү дээ би чи. За яа. Хөгжимтэй. Зүр хөгжмэй сайхан юм яриад нэг сайхан бүжиглээ. Нэг сайхан дурсамжтай аа. Тэгж яагаад нэг сайхан дотсон заяа. За. Тэгэхгүй бас эвгүй шүү. Бардашоо. Энэ биш үстэй. Биш. Биш байгаасай. О би биш ээ. Биш ээ. Биш. За биш байгаасай. Сонь тийм тэжээвэр нохоо шиг юм ороод ирж. Хав юм уу юу? Би тэжээвэр нохоо биш. Стилист бай. Стилист. Гоо сайхан нэг өгтөн авна уу? За. Хүй. Та яах вэ? Манай ээж. Ой, эхлээд чи өөрийгөө харуултаа. Аа за. Гоо сайхны өмнө сөгдөн мөрөг юм уу? Манай ээж. Одоо ээж чи надад гуцдах юм биш үү? Арай гялгараагүй юу яа? Ээж бэлгийн ут би хогны ногоо тийм үү юу? Ямар гоё юм бэ? Ээж болдоо. Чи ч одоо болдаахынхаа эрдсний дараа ээжигээ дуудаад эвгүй эрдэлд оруулчих юм да. Tu nombre penetró en mis sentidos y se metió tan adentro, que por eso salir no Сайн байна уу та? Танд чи сахал усыг сайхан зогтдаг юм байна шүү дээ. Баярлалаа. Ямар сайхан дуу хоолойтой юм бэ? Хүмүүс тэгээд байд юм аа. Ийм сайхан дуу хоолойг энэ гэрт сонсолгүй удсан байна шүү. Танд их баярлж байгаа шүү. Хүү маань таны тухай байнга л ярьдаг юм. Их сайн хүн байгаамаа гэж ажил мэргэжилтэнд тус болдог гэсэн. Би хөгжим тавих юм. Үгүй чи хүн дөнгөж орж ирж байхад хөгжим чарлууж яах нь вэ хөөе? Аа сайхан. Сайхан юм уу? Хоёулаа. Одоо бүжгэлүүд яаж байна? Хамаагүй эсвэл сангачаа тэгээ юм яриад сагаад. Таны зарим яриа сонсогдоод зарим нь огт уулзахгүй маа. Нэг тийм хадны цорой шиг ваа гэдэг юм. Хүй. Ээж хамт бүжиглээч. Энэ хүн чинь өөрөө бүжигт урчаал ханаар хараад ваа гэж зогсоод байна шүү дээ. Би аяас хэлээд байна. Тийм ритмлэг аюу аюу аа. Оо гой. За ханаар бүжиглээ. Foolishly laying our hearts on the table, Зүрий зүрий. stumbling in. Бас зүрхтэйгөө. Our love is a flame. Ай ай. Хаа зүг шүү. Ай ай ай. Япста. Я. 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 Хүй та яаж яана хүй? Хүй. Аа, газрын брейк. Орчин үеийн залуусын бүжиг. Босорой залуу минь. За. Юу наашаа гэдэг юм бэ? Зүрхэнд ойрхон бүжиг гэдэг юм уу? За. Хүй, миний хөө. Миний хөө. Болдох чи яаж вэ? Саяхан зүгээр бүжгэлж байгаа шиг байсан. Та нарын бүжгэлдэг өнөө газрын брэк мэрэг хийгээл ичийн ч гэсэн дальж байгаа босоороо гэдэг эдг нь юу вэ? Дараа намайг хараад татаа унтчих юм биш үстэй. Нөгөө хурцтна гэдэг нь энэ юм шүү. Юу тийм их хөөх тостой хоол идсэн юм уу? Ээ, ядч ингэр замын цадгаалсан салхи самар оруулъя та. Хамаг үе бариад чивчэртлэн тавьчихсан байж тээ хөөе. Юу гэсэн юу вэ энэ ч одоо? Сайхан цагаан цамцтай залуу яваад харагдаад байсан. Ингэр зугцсан явж штэ. Гүрэг цэцэрлэгийн хүүхдүүдийн хоолоо асахаа сэргийлээ зүүдэг. Цээжвчиг юм угалцсан. Гүрэг одоо эндээс сайхан цагаан цамцны хамцууд хугаалгаа юм. Таны ярьлаар босгосон машин байна гэдэг шиг. Босгосон хүн байх юм. Ой, наад дээр нь битгий. Юу гэсэн үг юм бэ? Ингэж сэргээхгүй болохгүй юу вэ? Күч нэг замаас гэн ховхроод ирлээ гэдэг шиг юм болж байна юу вэ? Яа, за болорсон шүү. Байхгүй зүгээр. Нөгөө мө зүрх чинь дасалтаа дундаа авсан байна. Юу вэ? Автаа нэг халуун юм ийгээд. Өө ээж нь айлгч юу яаж вэ? Өө Таны би яаж юм зүгээр үү? Зүгээр. уучлаарай. Өөрөө чинь жоо самрах. Өө өөр энийг мэдсэн үү те? Савн бохон хэмнэлттэй. Аргагүй. Засварын газрын та нар ч одоо байнга л гар хурам тос мас дөрөвдөр байна. Хамгийн түрүүнд л бохор. Харин тийм. Яна. Энэ нэг юм ингээд гуйчаад хүнтэй гараад ирсэн шүү дээ. Юу гооч явах уу? Намартаа ингээд бөөнөр унчтыг. За. Энэ хүүхдүүдийн зааж өгч байгаа арга та. Та намайг ойлгороо. Би ер нь байгаагаараа ийм хүн дээ. Зүгээр. Харин та энэ байгаагаараа их хайтай харагдаж байна. Үгүй таны нөгөө нэг сайхан бүдүүн дуу хоолой яач ба? Сая энд унаад алгуулчих уу? Дөргөлтөө судлаа. За байгаа мэл ерөөсөө энэ шүү. Уучлаарай та. Одоо л хүүгийн маань байнга ярьдаг. Өнөө болдоох нь зүгээрээ зогсож явах шиг байна. Тийм ээ. Би ч одоо ер нь ажил засвар үйлчилгээ гэж явсан. Гол эмэгтэй хүнтэй харьцтай их бүдүүн бараг хүн л дээ. Намайг ойлгоорой. Би ч гэсэн ялгаа байхгүй. Яалаа гэж та гайхалтай сайхан бүсгүй байна. Өдийн насан дээр өөрийгөө ингэ даваа явж идэг. Хөгжмийн зэмсгээр бол та бол гитар. Үгүй. Ядалтай. Харин та чи их сайхан Баатар ирийн төрхтэй хүн байж тээ. Ямар юмны Баатар ир байх вэ те? Юу яах вэ? Хоёулаа энд байчихаар гадаа агаарт гарвал. Аа нэр гэрт бүгчин байх шиг байна. Гадаа гарч цэвэр агаар амьсгалчаад эргэж орж ирээд та нэг хоол цай идэж угаарай. Эргэж орж ирээд үү? Тэгэлгүй яах вэ? Та ер нь байнга ирж очиод хоол цай хийлгэж идчихээ л та. Байнга. Ямар сайхан үг вэ? Юу яа? Ингээ хоёулаа ерөөсөө гадаа бүтэн байна. Тэрний оронд хоёулаа нэг 40-оос дээш насныхны ордог аятайхан клубт ороод бүжиглүүд яаж байна? Үгүй. Одоо таныг энэ тэнд ороод татаа унчвал би л босод дийлэхгүй шүү дээ. Яалаа гэж та миний зүрхийг цэнгэлсэн шүү дээ. За яа гэвэ маш